Эхлэл 36 дугаар бүлэг. Есавийн удмын түүх энэ болов. Есав Канаан охтоос хийт хүн Илоны охин Ада, хиви хүн Зибионы ач охин, Анагийн охин Охолибамаг өөрийн эхнэр болгон авч, бас Ишмаилийн охин Небайотын дүү Басиматыг авчээ. Ада нь Есавд Элифазыг төрүүлж, Басимат нь Ирюэлийг төрүүлж, Охолибаман, Июш, Елам, Кора гурвыг төрүүлжээ. Эднер бол Канаан нутагт төрсөн Есавийн хүүгүүд болов. Есав эхнэр хүүхдүүд гэрийн бүх хүмүүсээ өөрийн тэжээмэлхийгээд бусад бүх амьтад Канаанаас олж хөлжсөн хамаг эд хөрөнгөн аваад дүү Яаковоос салж өөр нэгэн газар руу оджээ. Тэр хоёрын эд хөрөнгө үлэмж их болсон тул хамтдаа амьдран сууж чадахгүй төрөв. Тэдний сууж байсан нутг нь өөрсдийнх нь мал сүргээс болж тэдэнд хүрэлцэхгүй болжээ. Есав буюу Эдом нь Сэрийн уулархаг нутагт амьдрах болов. Сэрийн уулархаг нутагт суурьсан Эдомчуудын өвөг Есавийн удмын түүх ийм болов. Есавийн үр удмынхны нэр нь гэвэл Есавийн эхнэр Адагийн хүү Элифаз, Есавийн эхнэр Басиматын хүү Ирюэл нар болов. Елифазийн хүүгүүд нь Тиман, Омар, Зифо, Гатам, Кеназ нар болов. Есавийн хүү Елифазийн татурим Тимнан Амаликийг Елифазд төрүүлж өгчээ. Эдгээр нь Есавийн эхнэр Адагийн хүүгүүд болов. Ирюэлийн хүүгүүд нь Нахат, Зира, Шамма, Миза нар болов. Эдгээр нь Есавийн эхнэр Басиматын хүүгүүд болов. Есавийн эхнэр Охилабаман Зибионы ач охин буюу Анагийн охин бөгөөд түүний хүүгүүд нь Июш, Илам, Кора нар болов. Есавийн үр удмын дунд ахлагчт нь гэвэл Есавийн ууган хүү Елифазийн үр удам болох ахлагч Тиман, ахлагч Омар, ахлагч Зифо, ахлагч Кеназ, ахлагч Кора, ахлагч Гатам, ахлагч Амелек нар болов. Эдгээр нь Едомын нутагт Елифазаас гарсан ахлагчд бөгөөд эдгээр нь Адагийн үр удам болов. Есавийн хүү Ирюэлийн үр удам нь ахлагч Нахат, ахлагч Зира, ахлагч Шамма, ахлагч Миза нар болов. Эдгээр нь Едомын нутагт Ирюэлээс гарсан ахлагчд бөгөөд эдгээр нь Есавийн эхнэр Басиматын үр удам болов. Есавийн эхнэр Охолибамагийн хүүгүүд нь ахлагч Июш, ахлагч Ялам, ахлагч Кора нар болов. Эдгээр нь Анагийн охин Есавийн эхнэр Охолибамагаас гарсан ахлагчд болов. Эдгээр нь Есав буюу Едомын хүүгүүд бөгөөд тэдний ахлагч нар болов. Тэр газрын уугуул иргэд хоорийчүүд буюу Сэрийн үр удам нь Лотан, Шобал, Зибион, Ана, Дишон, Езер, Дишан нар болов. Эдгээр нь Едомын нутагт байгаа Сэрийн үр удмын дундах хоорийчүүдээс гарсан ахлагчид юм. Лотаны хүүгүүд нь Хори, Химам хоёр болов. Тимна Лотоны игч ажээ. Шобалын хүүгүүд нь Алван, Манахат, Ебал, Шифо, Онам юм. Зибионы хүүгүүд нь Ай, Ана хоёр болов. Өөрийн эцэг Зибионы элжгийг харуулж явахдаа элсэн цөлд халуун аршин олсон нь Ана ажээ. Анагийн хүүгүүд нь Дишан, Охолибама хоёр болов. Охолибама бол Анагийн охин юм. Дишаны хүүгүүд нь Хемдан, Ебшан, Итран, Хиранар болов. Езерийн хүүгүүд нь Белхан, Заван, Аканар болов. Дишаны хүүгүүд нь Уус, Аран хоёр болов. Хоричуудын ахлагчт нь ахлагч Лотан, ахлагч Шобал, ахлагч Зибион, ахлагч Ана, ахлагч Дишон, ахлагч Езер, ахлагч Дишанар болов. Эдгээр нь өөрсдийн хуваарийн дагуу Сэрийн газарт байгаа хоричуудын ахлагчд байжээ. Израилийн хүүгүүдийг захирах хаан гарч ирэхээс өмнө Едомын газар нутгийг захирсан хаад нь эдгээр болно. Биорийн хүү Биела нь Едомын хаан болсон бөгөөд түүний хотыг Денхаба гэдэг байжээ. Биела өхөж Бозрагийн хүү Зирагийн хүү Ёбаб түүний оронд хаан болжээ. Ёбаб өхөж Тиманчуудын нутгаас гаралтай Хушам түүний оронд хаан болов. Хушам өхөж Моабын талд Медианчуудыг бут цогсон Бедадын хүү Хадад түүний оронд хаан болсон бөгөөд түүний хотыг Авит гэдэг байжээ.
Хадад үхэж Масрикагийн Самла түүний оронд хаан болжээ. Самла үхэж Ефрат мөрний эрэг хавийн Ирихобатын Шаул түүний оронд хаан болжээ. Шаул үхэж Ахборын хүү Баал Ханнан оронд нь хаан болов. Ахборын хүү Баал Ханнан үхэж Хадар түүний оронд хаан болсон бөгөөд түүний хотыг Пау гэдэг байжээ. Түүний эхнэрийг Мехатабел гэдэг байсан ба тэр нь Матретийн охин Месхабийн ач охин юм. Есавас уламжилсан ахлагчдын нэрс нь тэдний ургууд нутгийн байршил нэрийн дагуу эднэр болно. Ахлагч Темна, ахлагч Алва, ахлагч Етед, ахлагч Охолибама, ахлагч Ела, ахлагч Пинон, ахлагч Киназ, ахлагч Теман, ахлагч Мебзар, ахлагч Магдел, ахлагч Ирам нар болоо. Эднар нь суудаг орон гэр өөрийн эзэмшсэн газар нутгийн дагуу Едомын ахлагчид юм. Едомчуудын өвгөн Есав билээ.